За. За сэлэнгийн салаан дээр ирсэн байна. За ийм спиннер ирсэн дээ. Хөөж байгаа юм харагдахгүй шүү. Ой. Баг зэргийн өнгөтэй байна. Юм зулгаач байна уу? Жижиг юм дайраад ах шиг багтах юм. Жижиг юм. Жижиг юм өсрөөд байна. Ер нь жоох баг зэргийн өнгөтэй болохоор гэтээ энэ ч бүр харагдахгүй биш байна тий. Авцаа. Ленок юм шиг байна да. Ленок уу юу? Чи өөр амт юм шүү. Шал өөр амт юм шүү. За, сэлэнг дээр сэлэнгийн салаан дээр ирсэн байна. Өөр загас харагдаад байна. А, ленок наа. Ленок. Ленок байна. За, ийм жижиг өвтөр ленок. Нэг салаад игээтэй. Аз. За, ийм ленок. За, ийм ленок байна. Залаа. За, өгөөшөө сонирхолтой. За, өгөөшний хувьд бол нэг салаад игээд те спиннер. Энэ 60 гаатай спиннер авсан байна. Яг урсгал дээр авчт. Тэр авсан. Тий, урсгал дээр авчт. Хаана тэр авдал авч. Аавс. Оо янз. Наачаар нь хөрх хийт юм шүү. Аа? Тэнэх тий. За манай хүн ленок авлаа. За буцааж байна. Янз янз. Оо янз. Аа хуурт байна. Гэртэй юм да. Төрөө намар өстө цайрхаа шахсан. Одоо цайрахгүй байна те. Арайч цайраагүй гэж. Арайч цайраагүй. Гэхдээ түрүү жилээ бодвол бас гайгүй ус нь арай гайгүй биш. Уржин бол өстой ус амар гоё байсан юм. Тунгалаг байсан уу? Энэ дээр бүр гоё ингэж тохоорж орж ирээд. А их байсан юм дээ арай. Гоё түнхэл мүнхэл болцсон. Их байсан юм байна те. Амар их байсан. Уржин бол түрүү жил бол амар ус багтай байж байгаа. Энэ жил бол бас арайч гайгүй биш. Аа, авсан шиг. Аа. Чэр нь хөөрхөн чангаач. Үү шээ. Мултарсан уу? Мултарсан. Яа яа яа. Дигийн зүгээр штэ. Яг энэ доор л байна да. Яг чиний урд л байна. Бүнд байгаад байна. Үзэгтэй байгаа юм да юм байна шүү. Жохон гүнзгий. Гүнзгий дүү ингээд нэг ёроолоос жоохон дээгүүр явуул наад орч бөөгнөрсөн байна. Жоохон доогоор явуулахаараа. Тий. Аа. Тэгэхээр Мулт. Төрүүлээ татчихлаа. Сайста оол зулгааж байна да. Хөөхөн зулгааж байна да. Жижиг юм биш байсан баг. Тохоор юм байсан баг. Би эндээс чинь нэг 50 мавтыг авчихсан баг. Түрүү намар тойлоо нэг яхад нэг 60 таг авсан шүү дээ. Тэрэн шиг том гарч байна. Ер нь тэрнээс арай жоохон жижиг дүү гарч ирсэн. Тийм үү. Айгу бүдүүн дүү. Аа зэ зэ. Тэгээ дийлэнхээ бол саяг шиг л гарсан юм. Би бол тийм бүдүүнийг ганцыг дэрчихсэн. Бас байна тий. Хоёр гурван юм бас энд чинь бас гівтчихэд шүү дээ. Наадаа чинь нэг буцаага тавьжингууд нөгөө юу ачаад байгаа байхгүй. Мэдээл дамжил. Дэд дамжилж чадах байхгүй. Юу яадаг юм бэлээ? Уул нь амьдруулагч тоор ашиглах хэрэгтэй юм байна. Харин тийм л үү тий. Тийм тэгэхгүй болохоор наадаа чи тэгээд загас үргээгээд нөгөөддөө одоо нөгөө нөгөө тгээ үргээчих байхгүй. Ажиллаж байгаа гэдэг. Амьдруулагч тарын дээр хийж байлж байгаа л нэг үсэн зарч дуусчих бастай тийм шиг тий. Бүүнд нь. Аа Ой санамж.